Зүгээр ширтээд бай. Энэ хэр удаа ширтэг вэ тоглоом болчлаа. Зөө их бай. За минь сайн байцгаана уу гэхээр энэ удаагийн бичлэг маань ийхүү эхэлж байна. Энэ удаагийн бичлэгээр бичлэгэнд маань бичлэгээ бичлэг. Энэ удаагийн маань бичлэгэнд манай хоёр дүү орж байгаа. Энэ хотоос зуны амралт гээд ирсэн энэ угаасаа эндээс ордог. За тэгээд энэ хоёроос яг би юу асуух асуух биш юм байна. Энэ хоёртой яг ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө аяыг та гэдэг нэвтрүүлэгтээ ойролцоо. Гэхдээ юуны аяыг таах вэ гэхээр миний багадаа үзчихсэн хүүхэлдэйн кинонуудын дууны аяыг таах болно. Би энэ хоёрт ерөнхийдөө 3-4 секундний аяыг нь сонсоод хамгийн их таасан хүн нь ялан тэгээд ялагч нь надад зодуулахгүй адилтгах шал хадлаа тий. Ялагч нь одоогор шагналан нь бол байхгүй. Гэтэ шагналын нь бол дараа нь өгж магадгүй гэдэг. Ямар ч зүгээр хин нь хэр сайн миний багадаа үздэг байсан хүүхэлдэйн киноны аяыг сайн мэдэж байна гэдэг тийм тэмцээн маягийн бичлэг хийх чинь тэгингээ бас та нар миний багадаа үзчихсэн хүүхэлдэйн кинонуудыг мэдэж гин үгүй юу гэдгээ бас шалгаад үзчихгүй юу. За за ингээд шууд бичлэг рүүгээ орцгоё. Лайка дараарай. Өөр хэлэх үг байна уу? Байхгүй юу? За энэ цэнхэр улаан булангийн хоёр өрсөлдөгч гар барьчих. Гар барьчих. Гар барьчих. Аа, яг гоё. За ингээд бичлэгээ эхлэе. За тэгэхээр одоо бэлэн болсон байна. Хоёр улаан болон цэнхэр булангийн хоёр өрсөлдөгч маань. За эхлүүлээ. Гараа орог. Баахан. Аа? Нэг Баахан. нэг баахан нугснууд идэг штэ хар цагаан шар мар. Тэгвэл энийг алгасъя. Эхний дууг энэ хоёр хоёулаа нэрийг мэдсэнгүй. Энэ бол Пингу гэдэг нэртэй олон ангитай нөгөө баримлын шавраар хийсэн хүүхэлдэйн кино байлаа. Одоо дараачих нь одоо сайн сонсоор энэ амар ууг нь та хоёр мэдэх магадлал өндөр шүү. Миний хамгийн дуртай олон ангитай хүүхэлдэйнүүдийн нэг. За явсаа. Are you ready, kids? SpongeBob. За одоо яг зэрэг яасан юм чи одоо та хоёрт одоо нэг нэг оног нь зэрэг өгөх өстөө одоо нэг нэг онооч гэж 0.5 0.5 авсан заяа. Яг хуваагаад авчих. Яг нэг гоё гараа өргөх хэрэгтэй. Тэгэхгүй тэгээ яг нэг зэрэг байжээ. Одоо дараачийн 3 дахь туу. За явсаа. За Даваатар. Юу юм? Хэл. Ямар хүүхэлтэй юм? За донгосоод байж. Монгол хүүхэлтэй биш. За толгойд ямар нэгэн вариант байна уу? Байхгүй. Дахиад сонс. Ла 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 ла. Аа толгой дэрчээ. Ууг нь энийг аав ээж сонсвол амар сайн мэднэ. Аав ээж үеийнхний. Би толгойд орсон байна. За. Түүгэл доо юу нэгдэхгүй нэрээ нэгдэхгүй. Аа ядаж ямар амтан гардгийг. Тэгвэл ядаж нэг 0.5 оноо өгье. Яа яа яа. Энэ толгой ямар ч идэвхгүй бүр толгойд нь ямар ч хүүхэлдэйн кино орж ирдэг яана. Би бас яаж Сая зүгээр SpongeBob л орж ирж шээ. вэ? За, ямар амтан гардгийг саяны хүүхэлдэйн дээр. Дахиад нэг төвлөө. Бүр дөхүүлээ Орос хүүхэлдэйн кино. Орос хүүхэлдэй нөгөө нэг За. Аа, юу үхсэн? Ямар моор? Чон чон болгоно. Аа, чон улгаа, чон улгаатай. За, чон тулгаа хоёр яадгийг. Нэг нэр нь, нэр нь, нэр нь, нэр нь. Хагата ойлоо. Аа! Нөө багт. Нөө багт. Йоо, но ямар юм бичвэсэ. 0.5 0.5 гэхээр нэг нэг оноотой болсон шүү дээ. Харьцаа. За одоо дараачийн дуу. Сайн сонсоорой. За, ямар дуу вэ? Ямар хүүхэлдэйн киноны дуу вэ? Энэ бол боловсрол дээр гарч исэн. Байхгүй байхгүй дараач. За, бууж өгсөн үү та хоёр хоёулаа? Энэ бол Мэлхийн нинжанууд гэдэг хүүхэлдэйн киноны интро байлаа. Нөө Гол ангитай. За одоо дараачих. Энийг мэдэхгүй бол та хоёр одоо болио нэр. Энэ гэнэ. За явсаа. Гараа өргөж тэ. За. За ямар хүүхэлдэйн киноны аюу. Та хоёр шиг нэг салгалсан хоёр. Ямар Би ядаж ойролцоо болгоё. За. Нэг нь шар хувцастай, нэг нь улаан хувцастай. Чи бас юм. Нэг хоёр хөрш байна. За зүгээр яаж Үгүй хоёр хөрш амьдарч байна. ямар Наш харуулж. Тэгээ байнгын байшин байшин барайл тэгээ байшин нь нураал. Бүртгэхгүй хоёр дуракгүй. За гараа өргөнө. Хоёр чи нөө нэг бол Нэр нь юу юм? Тэр хоёрын чинь нэр нь. Э? нэрийн бол ядаж ямар ямар юм байдیں۔ Тэр нөө шар нь улам нөө нэг юу чинэгдүүл юм байна. Хоёр халзан толгойтой. Нэг хоёр өндгөн толгойтой хоёр юм байгаа шүү дээ. За гараа өргөө. Энэ нөгөө нэг Нөгөө нэг юу? өөрөнгөө толгойтой нэг Ээ нэрийг нэлээ. Тэгээ нэрийг нэлээ. За хөдөлмөрчөө тэр Толгой. хоёр чинь. за. Тэгэж мэгэл. Тэгээд хашаа машаа бараад За, хашаа машаа тэгээд. нурж унаад Ваа харин нэрээ нэлээ мэдчихээн. Тийм үйл явдал болдог. Гэтэ нэрийг хэл. юм аа. Нэрийг хэл. Ямар юм байдгийг. Нэр нь юу вэ? Нэр нь юу вэ? Нэр нь юу вэ? За бууж өгсөн үү? Энэ бол Пат Мат гэдэг хүүхэлдэйн киноны. Нэрийг би юм Аюулаа. үзтээ нэрийг Үдчихээ үздэг гэж юм аа. За одоо тав дахь. За ер нь талдаа орж шүү. Хэдэн зүйтэй. 10 дуу байгаа. За одоо тав дахь дууг сонсъё заяа. Энийг сайн сонсор гараа өргөн штэ. За тулгаа гараа өргөсөн. Тулгаа ихэнд гараа өргөсөн. За байж. байна. Тэгээд нохоо мохоо байт юм. Нэр нь Байж би л би л. за даа Шар нохоо. За юу. биш ээ. Хүүхэлдийнх нь нэрийг Нэг юм хараа муутай. биш ээ. Хүүхэлдэйнийх нь нэрийг зөв та хоёр бол хоёулаа зөв хэлж ин гэтээ хүүхэлдэйнийх нь нэр нь юу юм бэ? Ямар юм байд юм бэ нэр нь? Хүүхэлдэйний нэр нь гол нь чухал байхгүй. Үйл явдлыг нь бол та хоёр хоёулаа мэдээдэг баг. Нэг нь нохоотой, хонтой, гахаатай, нэг эзэнтэй, эзэн нь үнэн бүтлгөө. Хайц. Хөөр. За, нэр нь. Яг нэрийг хэлэхгүй бол би та хоёрт 0.5 0.5 оноо өглөө. Одоо байхгүй юм. За тэгвэл 0.5 0.5 оноо авснаар нэг бүхэл 10.5 оноотой явж байна хоёр. Нэг бүхтэн оноо. Тэнгүүт 10.5 оноо. Одоо 6 дахь дуу. Дүү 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 дүү. Араа нэг цаашаа жоох явуулчихсан. Дүү дүү дүү. За би бүр амар төхөөлж өгье. Энэ 25 дугаар сувг телевиз дээр гарч исэн. Тэгэр ихсэн л нэгтэй гэдэг юм да. Тэ биш байдаг хөө шүү. Тэгээр эхлээг байдаг хөө шүү. Ядаж яа, ядаж хүмүүсийн хэлчих. За хин хин гэдгийг сайн. Нэг охин, охин байдаг. Би сая бүр бүгднгийн яриад өгч байгаа чи. Нэг бүдүүн. Үгүй. Бүдүүн гахаа шиг юм байдаг. Тэнгүүтээ нүдний шилтэй хоёр байдаг. Амар адилхан ах トゥ хоёр гэдэг. Хей, тэр хоёр тэнгүүтлээ нэг хүмүүс. За за энийг алгаслаа. За. Та хоёр одоогийн байдлаар 1 5 1 5 тайгаа л байгаа. За одоо 7 дахь дуу заяа. Одоо сайн бэлтгэе. Тулгаа чи энэ дээр таахгүй л охин шүү. Яг төвлөрөөд суу. За. Бүр амар гутарцсан сууж явах. Энэ хоёулаа нэг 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 гүйцэхгүй яаж. А энэ Энэ дээр бол гүйцэх боломжтой шүү хоёроо. За явсаа. За болцоо. Тэр энд тийм Яг байлээ. өргөх гэж байгаа даа. Би хоёроо нуталлаа да. Яг. За 8 дахь. Энэ одоо 8 дахь дуу шүү заяа. Явуул юу? Тулгаа сайн сонсоорой. Манай чи зүгээр миний ярьдаг юу вэ шүү За нэр нь юу юм? дээ. Яа ямар юмтэд юу гардгийг. Нэг бөөрхи бөөрхи юмнууд яа. За бөөрөнхий юмнууд явдаг. За хэл. Ууган чи төхөөлж ийн амар төхөөлж ийн. Нэрийг Бөөрөнхий юмнууд байдаг гэхээр ямар нэртэй байж болох вэ? дугуй. Дугуй хинэ. Нэр тэгэр дугуй амтдгээ чи. За 0.5 оноо яг хав тулгаад өгчээ. Тулгаа мэдж байгаа болохоор үйл явдлын яг юу гардгийг Даваатар бол ямар ч тийм ойлголт байхгүй. Энэ Даваатрыг ерөөс төрөхөд гараагүй. Би хоёр онтой шүү. Мэджээ. Тэгээд за одоо сүүлийн дуу заяа. Сайн сонсоорой. Энэ та хоёрын хэн нь ялгч болохыг шийднэ. Та хоёр одоо угаасаа оноо тэнцүү байгаа болохоор их яа энд бүр майл уншиж уншаад алж өглөө. За явсаа. Робот. Гараа өргөдөө. Робот. Робто. Арай дутуу байна. Робот. Дутуу дутуу наа чи робот нь бол робот гэтээ энэ хүүхдийн нэр нь арай байна. Хотод минь ямар нэгэн асуудал гарсан бололтой бид бүгд билээ. Ямар нэгэн моёл төсөөлтөд муудаж байна. Бид тулдах болно. Бид хүчтэй, бидэнд түлхүүр байна. Томод удаан ус машины гам чилжүүлээ. Угшаа. Угшаа. Аа. Робот урагшаа. Доторт ямар нэгэн бариад байхгүй. Робот дуу заяо. Үгүй үгүй роботод биш. Аа би үйл явдлын нэр читэй. За үү. Тэгээд роботууд байдаг заяо. Тэнгүүтлээ нэг нийлээд топот болно заяо. Машинууд нь нийлээд За. тэгдгийн ямартай ч. За тэгээд Google-ийн киноны хам нэр нь юу юм? Нэр нь бид Нэмэгдэх. үүддэг болохоор нэрийг нь унш. Оо та. Э би ялаа. Байжээ чи. Хоёр бүтэн хоёр оноотой тэгээд хоёр тэг 10.5 тэгээд би ялчлаа. Би байж л дээ энэ яг ямар нэртэй дуу байсныг та нарт. Сонсоо. Угшаа топтуудаа бид хүчтэй бидэнд түлхүүр байна. Топтууд машины хормоодод шилжүүлнэ. Тообор робот хоёр. Тобот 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 бол XY гэдэг хамгийн анхны улбар шар цэнхэр өнгөтэй хоёр тобот гарч ирээд тэгээд хотыг авраад. За тэгэхээр үнэхээр их харамсалтай юм боллоо. Яагаад тэгэхээр миний бага насндаа үзэж өссөн хүүхэлдэйн киног энэ хоёр бүр нэрийг огт мэддэггүй юм байна нэрнүүдийг. Тэгээ бүр үзэж байгаагүй юм байна. Топтыг яаж байгаа юм бэ та хоёр хөө? SpongeBob. Ер нь ямар юм аа? SpongeBob. Сая SpongeBob гэжгүй явчих. За тэгээ ямар ч тач энэ удаагийн маань бичлэг энэ хүрээд дуусж гин. Тэгээ бичлэг таалагдсан бол лайка дараарай. Бас дээрэс нь энэ саяны явуулсан дуунуудаас бүгднгийг мэдсэн бол та бас хөгшөрсөн байна. Ер нь сая бүгднгийг мэдчихсэн бол бас нилээн хүүхэлдэйн кино юм их үзэх дуртай. Угаасаа зарим нь бол одоо гарахаа биш. Энэ яах гэдэг бэ? Чи юу рекламд гэдэг юм чи? Ойлч. Тэгэхээр энэ удаагийн маань бичлэг бол энэ хүрээд ингээд дуусж гин. Энэ хоёр маань бол миний багадаа үзэж өссөн хүүхэлдэйн кинонуудын дөнгөж 10 хүүхэлдэйг нь ядаж мэдэх болов гэд сонсгосон чинь бүр огт мэдэхгүй мэн. Би одоо хар хаймрын гутлыг сонсгосон бол та хоёр бүр балах нэ. Ямар гутлаа? Аа? Хар хаймрын гутал мэддэг юм уу? Гүү. Oh my god. 1 2 3 4 дун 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 дун. 할머니 할아버지 할머니 우월내기 엄수고했어 아웨지 엄수고했어 하하문 것들 든든든 Хаа хаймран гол. хархамрын 것들 Монгол эгчтэй дээр гардаг ус үзэг үү? Үзэж байгаагүй. Оо ямар амар юм. Тэгвэл та хоёр бүр юу юу муу үзег юм бэ? За та хоёроос бол ер нь тийм өөрийнхөө үеийн Миша хүүхдийн багвай. Самурай Джек Мекийг асуух хэрэггүй юм байна л да. Самурай Джек ядаж мэдэх үү? Мэдэн шүү. Нэг юм ногоон алаг цамцтай гарч ирнэ. Ой, ногоон алаг цамц байхгүй тэр чинь цагаан цамцтай. Samurai Jack, Samurai Jack, Samurai Jack. Та хоёр ер нь бүтэхгүй юм байна өө. За за ингээд энэ удаагийн манд бичлэг ингээд дууслаа. Одоо энэ 2010 хэдэн оноос хойш төрсэн хүүхдүүд угаасаа миний үеийн үздэг байсан хүүхдийн киног огт мэддэггүй юм байна. Тэгээд мэддэг нөхдүүд байвал комент бичээрээс мэддэггүй хүүхдүүд байвал бас комент бичээрэй. Тэгээд subscribe дараагүй үзээд байдаг бол subscribe дараарай. Ой эндээ сууж ээ чи. Бичлэгээ дуусгаагүй. Тэгээд энэ удаагийн маань бичлэг энэ хүрээ дууслаа. Манай бичлэгэнд орсон хоёр дүү маань энд ингээ байж гин. Тэгээд баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.